Монгол улсын ерхийлэгчийн 2010 оны 53 тоот зарлиг гарч Хуамын Библиэлтрийн хөгжил чирэгжилтийн төвшин тогтоох сорилыг орон даяар авч байхаар тусгасан. Энэ дагуу өнөөдөр Бинтамир спортын газраас төрийн алба байгууллагын ажилтан албан хаагчдыг хамруулсан сургалт зөвлөгөөнийг аймгийн Садраан Тамын газрын хурлын зааланд зохион явууллаа. Библиэлтрийн хөгжил чирэгжүүлэлтийн төвшин тогтоох сорилт 3-64 насны иргэд хамрагддаг ажээ. Улиран одож буй 2016 онд манай аймгийн хэмжээнд нийтдээ 13160 иргэн дээрх төвшин тогтоох сорилт хамрагдсан байна. Хилцүүлгийн гол зорилго нь болохоор зэрэг энэ сорилыг одоо яаж үр дүнтэйгээр өгөх вэ? Яаж өгвөл одоо хялбар тэгээд үр дүнтэй өгөх гэдэг л арга замыг хайсан юм байна л да. Хилцүүлэг байгаа. Энэ ажлын хүрээнд болохоор зэрэг Улаанбаатар хотын одоо Бинтамир спортын газраас мэрэгжилтэн багш нар ирж одоо хилцүүлгийн талаар ярилцсаж байгаа юм байна. Хүүхдийг хөгжүүлэх үндсэн зорилго нэг нь тэдний эрүүл мэндийг хамгаалан бэхжүүлж улмаар үндсэн хөдөлгөөнд сурах явдлаа. Хөдөлгөөн хүүхдийн баярлах, баясгын их болог болдог. Хөдөлгөөн хүүхдийн бие махбодын өсөлт хөгжилтөнд нөлөөлөж зогсохгүй оюун ухааны сэргийн хөгжүүлгөө. Тиймээс жилбэр улсын хэмжээнд 3-64 насны бүхэл иргэд библиэлтрийн төвшин тогтоох сорилт хавар намрын улиралд орох юм а. Эрүүл байхын нэг үндэс болсон тус сорилтоо иргэд та бүхэн идэвхтэй оролцож байгаарай.